хүртлэг өрхөд бэлэн болсон байна. Өнөөдрийн маань эрэг зочноор улсын их хурлын гишүүн Оюун Эрдэнэ хүрэлцэн ирсэн байна. За, сайхан үйлжиж байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За, өдрийн мэндийг хүргэе. За, Оюуны төрөнд бас маш сайхан одоо айныг одоо зохион байгуулж байгаа, тийм ээ. Хинтэй аймгийнхаа зүттэй байгаа малчиддаа зориулж ая маш сайхан малчтаа туслая гэсэн сайхан айныг өрнүүлж байгаа. Нийт одоо малчтын хамнаас танд баярлан талархсан илэрхийлээ өнөөдөрөө. За, ингээд энэ айны талаар бас дэлгэрэнгүй сайхан мэдээлэл өгвөл. Яг нь ер нь бол одоо малчин тал ийз, тэгээд мал аж ахуй, нүүдлийн соёл өргөншлөлттэй бол манай Монгол улсын одоо тусгаар тогтнолын баталгаа. Дэлхийд биднийг одоо ялгарч хардаг хамгийн том цонх үл энэ гэдэг тийм. Тэгэхээр бид нар үргэлж тэр хүнд хүчээр одоо газар ажиллаж байгаа, хөдөлмөрлөж байгаа, малаа маллаад одоо хязгаар нутгаа сахин сууж байгаа тэр малчтаа үргэлж төрдсөг олон нийт дэмжих хэрэгтэй. А тэгэд яагаад ч юм өнгөрсөн 70 жилийн хугацаанд 12 удаагийн тийм том цод цорхон басан ба. Тэрний одоо ерөөсө 6-аас 7 тохиолдолд нь 40.1 сая толгой малаа Монголын ард түмэн алдаж байсан юм. Одоо гашуун түүх гэдэг. Тэр нь яагаад ч ингэж нэг юм 10-аас 11 жилийн давтамжтай бичинжил тохиод. Сая би бас одоо олон улсын байгууллагын хүмүүстэй уулзаад яг энэ зүйл гэх талаар тайлбарлаж яхад бас их гайхажсэн л да. Яг л энэ бол сарны календар. Тэгээ энэ утгаараа байна уу? Эсвэл ийм зүг тогтол угаасаа энэ цаг агаартлаасаа байна уу? Яг энэ жил одоо үндсэндээ хавсраг зуд тохиож байна. Хавсраг зуд гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр одоо хүүтний хэмжээ 30-аас дээш байна гэсэн. 30-аас тийм ээ одоо маш тийм хүүтэн. А тэгээд цасны хэмжээ уулгах газараа 40-аас 50 см хүрээд тал газараа үндсэндээ 30-аас дээш см орчглоор мал явах боломжгүй болчихж байгаа. Өвс олох тийм боломжгүй, тэг бичээрт гарах боломжгүй. За, ингээд ирэхлээр мал өөрөө их ядардаг. А малчт маань бас их тийм одоо амьдрал нь их хүнд байдалд ордог. Сургууль цэцэрлээс ахвалаад маш их тийм улаан асуудлууд үүсдэг, хүнс хүндэрдэг тий. Ингээд ирэхлээр хавсарсан цод гэдэг ийм зүйл. Энэ бол яг олон улсын одоо эрслийн категор 2 руу орчиж байгаа. А нэг гэдэг маань бол одоо бүр ингээд газар хөдлөлт, цунами эдгэр гэдэг ийм зүйл болдог. Тэгэхээр бол нэлээдгүй тийм амаргүй нөхцөл байдал энэ жил одоо Монгол улсын нэг 5-6 аймагт. А тэр дунд одоо Хинтийн аймгийн 11 суманд тохиож байгаа. Тэгээ сая бид нар Монгол улсын шатар сайдтай бас онцгой байдлын газрынхантай 7-8 олон улсын байгууллагатай хамт газар дээр нь очиж ажилласан. Тэгээ зарим газар нь бол одоо үндсэндээ тэгж байгаа. За, шуул ирж энэ да. Одоо тэгээ та нар ирж энэ. Тэгээ 30 км газарт баг бүтэн нэг өдөр очиж байгаа. Тэгээ том машинаар явж байгаа шүү дээ бид нар. Тэгэхээр нөгөө малчтын маань одоо хэрэгэлдэг тийм ээ портер ч юм уу. А эсвэл одоо жижиг хорийн одоо пруус машин эднэр бол тэнцээ явах боломжгүй тийм байх юм байна. Тэг яг нь бол мэдээж ингээд онцгой байдлынхан засгийн газрынхан бол хариу үйлдэлийг одоо цаг тухайн үед нь бол үзүүлж байгаа. Олон улсын байгууллагын ч гэсэн одоо 3-аас 4 юм том төсөл хэрэгжиж байгаа. Мерси корийн төсөл, за дэлхийн зөв олон улсын байгууллагын төсөл, нэгдсэн үндэстний байгууллагын төсөл, за улаан залмайхан сая бас очиж хариу үйлдэл үзүүлсэн. Гэхдээ яг ингээд малчны хотхон дээр очихлоор одоо сайн шилбэл ингээд онцгой байдлын газраас одоо 220 тонн өвс тэжээл 110 тонн одоо хэвэг авч ирчихсэн. Тэр үл ингээд харахад бол нөө бараа сүрийн үед бол их том. Гэхдээ хуваагаад малчны хотхон дээр авчлаа тэр нь ерөөсө 2-3 өдрийн л нөөц болж байна. Нөөц болоод байна. Тий. Тэгэхээр энэ их тийм хүндрэлтэй. Тэгэхээр л яг хөө тэгээд үндсэндээ олон нийтийн анхааралд оруулж бас одоо нутгаа гэсэн сэтгэлтэй тий уугуул суугуул иргэд энэ утгаас төрөн гарсан бас одоо урлаг соёлын алдартнууд, а энэ утгаас төрөн гарсан одоо бас бизнес ажгүй эрхлээд амжилттай явж байгаа хүмүүстэй л хандж. Одоо нутгийн зөвлөлийн ажил та энэ маань. Тэгэхээр өчүүхэн ч гэсэн тийм хувь нэмрийг бас үзүүлээ. А тэгээ сая бол одоо 1-р давалгаа очиж бас 8 суманд нь тусламж үзүүлсэн. А одоо бас энэ хамгийн хүнд байгаа энэ үед нь бол ингээд очиж тусламж үзүүлээ гэж бас зориул энэ хүү тоглолтыг хийж байгаа юм л да. Тэгээ яг бас нэг зүйл бол одоо ингээд 2 сар болохлаар ингээд хүмүүс дулаарад одоо хотод бол жишээлбэл үгүй одоо тэгээд цодны талаар тоглолт хийгээд яах юм чи дулаарчлаа шүү дээ гэдэг. Гайгүй шүү дээ гэдэг. Гайгүй байгаа. Гэтэл яг одоо шинжлэх ухааныхаа талаар ч юм аваад үзэхлээр 2 сарын дунд үеэс 3 сарын дунд үе хамгийн хүнд үе. Юу нэг хавар хөөрлөх. Тэгэхээр яг энэ үед бол одоо нэг мал одоо сэнсэрнэ гэж ярьдаг да бид нартай Монголын ард түмэн. А зүгээр яг тэр нэг олон улсын эрслийн хэллэгээр бол үндсэндээ одоо мал нэг маш тийм хүнд байдалд орох тодлогоо одоо багасгах ийм нөхцөл. Өнөөдрийн байдлаар гэхэд нэг 2500 орчим тодлогоо мал үргэлжтсэн байгаа.
Тэгэхээр энэ одоо 2 сарын дунд үеэс 3 сарын дунд үе хүртэлх энэ хугацаа хамгийн чухал хугацаа юм аа. Тэгээ энэ бас улсын хурлын чуулган завсарлалцсан байх үед тохионо. Тийм учраас энийг бас айлтлахаар олон нийтийн анхаарлын төвд хүргэж илүү зөв газар та одоо тийм ээ хүн бүхэн л одоо бөөнөр нийлж ижэн хүндрэлээс гарахгүй бол хавар одоо эдийн засгийн угаасаа хүнд байна. Дээрээс нь одоо малчт маань юм хүндрэл болоод тэгээ малын одоо жишээлбэл махны үн огцом өсөөд ингээй явчих юм бол нийгмийн уран амьсгал ч гэсэн өөрөө нөлөөлөл нь Улаанбаатар хотын нийгэмд маань ч гэсэн нөлөөлөж чаддаг. Тэгэхээр энийг нэг тийм том утгаар нь харж тэгжэний хэдэн малчит байна тэдний асуудал гэж харахгүйгээр хариу үйлдэл үзүүлэхгүй л бид бүгдийн асуудал болчиход байна л та. Тийм шүү. Ер нь одоо хүүтний ирч хангарахад бол бидний Улаанбаатар хотоо бидний хувьд бол за гараал нэг одоо ажил руугаа ч юм ойрхон одоо халахад явхад л ямар хүүтэн байгаа вэ? Ямар хүүтний мэдэрдэг вэ те? За би хаа ингээл агшаад даарад л явж байгаа шүү дээ. Сэтгэл санаа ч гэсэн тиймэрхүү. Гэтэл хөдөө орон нутгад байгаа малчтын маань хувьд бол яг л тэр хүүтний улиралд зам мал ахуйдаа анхаарал тавина. Өөрсдийнхөө эрүүл мэнд аюулгүй байдал гэж олон зүйл бол ингээд тал талаас бас одоо тулгамдж байгаа асуудал шүү дээ. Тэгэхээр бас үзэгчд маань мэдээж хинтийн нутгийн одоо ард иргэд маань энэ сайхан тоглолтонд бас ирж ирээд зам малчд та тэр сайхан сэтгэлийн одоо бас энэ өргөөрэй гэдэг бас хэлхэн зүйтэй болоо гэж бодож байна тийм ээ. Харин тэгээд бүхэн өргөнд одоо манай урлагийнхаа маань санаачлаад энэ тоглолтыг хийж байгаа. Тэгээд манай хинтийн хинч нь бол одоо урлагийнх нь их мундаг шүү дээ. Та нар мэддэг байх. Урлагийн одоо тэгтээ. Гэхдээ ингээд бүүнөр нь бас ингээд нэг дор цуглуулад ингээд тоглолт хийдэг маань энэ чинь зөвхөн одоо Хинтэн аймгийн хүмүүс үзэгч биш энэ чинь үндэсний хэмжээний том тоглолт. Тийм шүү. Заавддаг гэхгүйгээр тийм. Одоо ингээд Чингисж байгаа ахаас маань ахуулаад Чингис хаамгийн тоглолт гэдэг чинь бас бараг 2 жилд нэг удаа болдгоогүй тийм ховор тоглолт гэж байна тийм. Тэ үзэгчдийн хүсэлтэйсэн тоглолт гэдэг. Тэгэхээр одоо 90-д гавьяд төвшин төгс гавьяд манай инх цул гавьяд маань оролцсон. За тэгэл манай залуу дуучид одоо манай дуучин Чин Болор тийм ээ Болдбаатар дуучин одоо Ариун Баяр гэл ингээл олон олон одоо шинэ залуу дуучид гэх. Манайхан чинь ер нь бол тийм зохиолын дууч талтай бол их мондөг. Тэгэхээр бас энэ зохиолын дуучтай бас нэг доор тийм харж зүрхний артай нутаг гэдэг юм одоо гайхалтай тоглолт болно. А тэгээ тэнцээ бас одоо нутгийн зөвлөлийн маань үйл ажиллагаа сүүлийн үед бас хитвтэй байгаа. Хинтэн аймгийнхаа хөгжлийн бас цаашдын аялжуулчлалын талаар бас бид нэр ярилцсан санал асуулга авна. Тим зүйл бас ингэж хийя гэж бодож байгаа. Тэгээ бүүнээр бас ингэж хамтдаа шинэ сар эхэлж байна. Аа тэгээд үндсэндээ цагаан сар маань ч бас төгсөж байна. Тэгээ нутгийнхаа маань бас бүүнээр нэг тийм уулзах бас гоё боломж гэдэг талаас нь хараасаа тий. Тэгээ мэдээж одоо лаач үтэнцээ сахуулаад аа тэгээд тасалбарын маань өнө 20 сая төгрөг байгаа. Ахта хүүхэд залуучууд оюутнууд маань 10 сая төгрөгөөр орж илнэ гэж бас бид нэг их хэлж байгаа тийм. Тэгээ гол нь бүүнээрээ хурцрээд хамгийн гол нь бас олон хүмүүс цуглана гэдэг чинь өөрөө баса ярьжсэн шүү дээ нөгөө. Тэгээ үг бүхэн өөрөө тийм ингээд цаана азгаралтай холбоотой байна гэж ярьж байгаа шиг. А үйлдэл бүхэн бас ингээд сайхан сэтгэлээр цугласан одоо цугларалт бүхэн сайхан сэтгэл бүхэн өөрөө бас буцаад том тийм гэрэлгээгээ дэм тус болно шүү дээ. Жишээлбэл Японы ард түмэн сая тэр нэг том атом цэглэлийн станцын дэлбэрэлт болж байхад Японд төгсөгчд дэлхийд дахин нэг гэрэлт зол өргөжсэн тийм. Тэр мэдээж гэрэлт зол яг очиход тэнцээ одоо тэр газар дээр ч юм уу тус нэмэр болохгүй шүү дээ тийм. Тэр чинь. Гэхдээ тэр хүмүүс бүүнөрө цуглаж байгаа илэрхийлж байна гэдэг нь өөрөө тэр хүмүүсийн одоо зүрхлэлтээс сэтгэл эрчим энергийг бас илгээж байгаа. Тэр утгаараа магадгүй ч л цагаан сарын одоо өмнө болон дараах үе тэнгэр ангамаа сайхан жоох юм болоо тийм. Манай монголчууд ирдэг шүү дээ амны бэлгээс аштын бэлэг гэж тийм. Тэгэхээр бас яг энэ дэр бас бөөнөрөө хүрлцэн ирээрээ гэдгийг бас одоо нэг хинтэчүүдтэй хинтэн нутгийнхандаа бас уриалж байна. Урлагийнхан маань мэдээж энэ тоглолтонд бол маш сайхан дэмжиж байгаа хэл та. Ер нь ингээд санах санаачлаг зорилго төлөвөөр гаргахад бол сайн сайхан зүг зүлийн төлөө болохоор маш хурдан хугацаанд бас бэлддэг болоо гэж бодож байна. Яг нь ер нь яг зүгээр би бас мэдээж одоо нутгийн зөвлөх нэг дуртай хэрэгтэй. Нутгийн зөвлөл маань одоо их тийм сайхан одоо хамтарч ажиллаж байгаа. Манай аймгийн цаг дагаараа ажиллажсан манай одоо Оюнбаатар дарга маань нутгийн зөвлөлийн маань тэргуүн дээр дараа ажиллаж байгаа. За манай Хинтэн аймагч бас их энэ жил онцлогоо 5 улсын хурлын гишүүнтэй болцсон. Тэгээ одоо энэ чинь одоо Батэртэн сайд маань улсын хурлын гишүүн Гантулаг. За тэгээд улсын хурлын гишүүн Учрал, улсын хурлын гишүүн Нямбаатар тэгээд сонгоо архнаас сонгогдсон. Тэгээд ингэхээр бас илүү тийм хүчтэй болж байгаа. Тэгээд бас бүүнөрөө нийлээд одоо зөвхөн ингээд нэг одоо энэ чинь бүр Орхон аймгаас налаах одоо дүүргээс Багнуур дүүргийн тэмцээд байгаа одоо нутгийн зөвлөлийн хүртэл идэвхжиж
энэ тоглолтноос орж байгаа. А Хинтэй аймгийн манас засаг даргын тамгын газар манас их тийм итгэхтэй одоо энэ тоглолтын дээр бас ингээд хамтарч ажиллаж зудны энэ хүндүүд одоо бас ийм хүнд байдал тохиож байгаад одоо ийм зохион байгуулалт хийж байгаа их талархаж байгаа одоо гамбим дарга маань их хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр өөрийнхөө зүгээр миний хувьд ингээд нөгөө өөрө зохион байгуулалтын яг төвдөнд байгаа хүмүүс ингээд харахад их тийм олон талаас ингээд ерөөхдөө яаж ажиллах хэдүүлээ бас малчтай туслая. Хоёрдугаар ер нь хинтээчүүд бас ингээд эвлэлтэн нэгдэе. Бид нар одоо алийн болгоо нэг тийм одов жалгаараа хуваагдаж явах уу? Алийн болгоо бас бид нар нам хара гэж хуваагдаж явах уу те гэдэг нэг ийм уур амьсгал сүлийн үед их орж байгаа. Тэгэл маань өөрөө одоо эхэзэн Чингис хааны өсч төрсөн өлгийн нутаг бас сая бас бид нар ажилжуулчлаа нэг тийм том нэвтрүүлэг хийсэн. Танай телевизээр цацагдсан. Аа тэгээ тэрэн дээр жишээлбэл одоо Хинтэй аймгийн уул одоо эхэзэн Чингис хааны төрсөн нутаг гэтэл өвөр Монголын орц сууттай харьцуулж байгаа. Тэгээ тэр натаарч байгаа байдлаар биш те. Биш үү. А тэр яг бодлогын ялгаа байна. Нэгдлийн ялгаа байна. Ив нэгдлийн ялгаа байна. Ийм учраас бид нараас хамтдаа ингээ өргөш харах хэрэгтэй юм аа. Тэгэхгүй тэгэл ингээл нэг дотор талдаа л ингмээр байх, тэгмээр байх гэж яхаа орон бид нар илүү тийм өргөш харсан тийм өөдрөг байх хэрэгтэй гэдэг энэ зүйлийг. Яг яг зөвөр олон хүмүүс ингээл ярьдаг л да. Ер нь бол ингээд нүдлийн одоо мал ачуу гэдэг бол их хүнд юм шүү. Ерөөсөө нэг ирчмцэн мал ачуу олгоод малынхаа тоо толгойг цөөлөөд ингээд одоо Шинзланд шиг ч юм уу эсвэл одоо нэг Австралийн урд ирчих ч юм уу ингээд явал яасан. Тэг бид энэ дээр эсрэг бодолтой байдаг л да. Ягаад гэвэл Монголын ард түмний одоо өнгөрсөн 800 жилийн түүх өөрөө нүүдэлчин саялгалтай холбоотой. А Монгол улсын тусгаар тогтнол өөрөө нүүдэлчин саялгалтай холбоотой. Одоо бид нэр жишээлбэл ингээл зүр цэцэг, түргэн хиллэг, тэ? А утга цохол. Энэ бүх зүйл өөрөө нүүдэлч ахуйтай холбоотой. Хэрвээ жишээлбэл малчтай бид нэр тоохгүй орхиод а малчтай анхаарлын гадна талд ороод за малчтаа за ер нь одоо ч мал гэдэг бол ингээд ашиггүй юм байна. Нэгдүгээр, хоёрдугаар хинч тоохгүй юм байна. Гэх юм бол энэ бол Монгол улсын одоо маш хүнд байдал бол. Яагаад одоо тэр төгөөс одоо ингээд бид нар Улаанбаатар хотод нийт хүн амын маань 50% амьдардаг. Өдрөөс өдөрт одоо энэ чинь утаан чих хүнд болж байна те. Хөрсний усны хэмжээ ч ингээд багасч байна. За тэгэх юм бол ингээд бөөнөө ороод ирэх юм бол 3 сая хүн ийм том газар нутгаар амьдардаг. Тэгээм хоёр хүчтэй гүрэнтэй хилэлдэг. Тэгэхээр тэр хязгаар нутгад байгаа хилийн асуудал яах вэ гэдэг асуудал гарч ирнэ. Тэ? Хоёрдугаарт нь тэгвэл одоо бид нэр хүнсний энэ одоо органик тэ одоо аюулгүй хүнс бас хэргэлдэг улстай бид нар л ордог штэ. А дэлхийн бичэн бүр атаархаад байгаа юм чинь одоо өөртөө мал явж бэлчээрийн одоо тэ ингээд шинэ төжил авдаг. Энэ нөр боргож байгаа малаас их өөрө тийм ээ л тэр байдал хүндэрнэ. А нөгөө талаараа Монгол хизээч хот улс болохгүй. Би энэ дэр их тийм хатуу ихтэлтэй байдаг. Манайх бол юм холимог ус олцоод байгаа байхгүй одоо. Тэгэхгүй бөөнөрөө ингээд ороод ирэх юм бол тэгэд бөөнөрөө хотод амьдрдаг болох юм бол бид нар чөлөөл одоогоос бид нар баг те 200-300 жилийн өмнө суурин соёл иргэншлээ бий болгоцсон Европт ч юм уу те Скандинави орнууд та ч юм уу бид нар өсөлдөх ямар ч боломж өгөхгүй. Хинч дэлхий Монголыг сонирхоо ойлно. Тэ нэг ийм байдал руу орно. Тэгэхээр энэ бүх зүйлийг ингээд том агуулгаар нь харахгүй бол бас нэг тийм ингээд одоо ч бид нар ингээд одоо тоглолтынхаа ингээ пострик постлонгууд яа тэр малтчихсан тэгээ бид нарт маха зүгээр өгдгөө үзтээ гэхэл нэг ийм байдлаас ингээ гараад тэр энийг тийм том агуулгаар нь харахгүй бол бидний хувьд ингээ нэг юм туушширсан байдлаар ч юм уу хуваачих юм бол бас болохгүй. Одоо жишээл сая ингээ утаан дээр чийлвэл Нью-Йорк хотод Лондон хотод те том чиг саалууд ингээ болж илэрхийлж штэ. Одоо манай Рагу хүртэл орсон явж байлаа штэ. Энэ нь л их тийм гой зүйл. Ягад тэгэхээр энэ бол ингээд нэг адвокац гэж нэрлэдэг олон улсын хэлээр aid voice гэсэн үг байхгүй. Тэр нь болохоор хин нэгэн өөрийгөө илэрхийлж чадахгүй байгаа хин нэгний өмнөөс дуу хоолой нэмэх гэсэн үг. Тэ? Тэгэхээр жишээлбэл одоо энд байгаа олон хүмүүс ерөнхийдөө утаан дээр бид нар хариулт хийхгүй болохгүй нэ. Улаанбаатар хотын асуудал гэж хайж нэг баах явлаа. Байгаль орчны яамны асуудал гэж нэг хандж баах явлаа. Одоо засгийн газрын асуудал гэж бас хайж явах гэж чинь тэ. Энэ бид бүгдийн асуудал байхгүй. Бид бүгд асуудал. Шийдвэр гаргах нь одоо ч хэлэл магадгүй одоо парламент ч хэлэл директор утаатай газар хуралдах Лондон дэгжсэн юм. А тэгэхээр дутан дээр бид нар очиж үзэх хэрэгтэй. Очиж үзээгүй гэж бид нар ч хэлэл Улаанбаатар хотод гээд дөрвөн уулын дунд байгаа газар тий. Нэг машинаас одоо гараад нэг газар орохдоо өнөөдөр ч хэлэл цагаагаар сайхан байна гэж дүгнэн гэдэг үл хөрөөсөл л тоо. Тэгэхээр энэ дээр бас бид нар
байгаа тэр нөхцөлөдлийг бас бид нар бодтор үнэлэхгүй болохгүй маа. Аа. Айны хүрээнд бол одоо эхний удаад бол ямар тач тоглолт бол мэдээж сайхан болох байх. Мэдээж тэнд очиж үзэж байгаа хүн болгон бол малчтай туслая гэсэн сэтгэлтэй байхаар мэдээж тэр аян бол цаашаа маш сайхан үргэлжлэх байх гэж бодож байна. Цаашлаад бас ямар ямар ажлууд хийхдгүү энэ айны хүрээнд. Яг зод төсөл гэдэг бол одоо зодны хор хөнөөл гэдэг бол юу гэдэг та гурван шаттай. Би яг энийг яагаад маш сайн мэдээд байна вэ гэхээр өөрөө би дэлхийн зөө олуусан юм байгуулагт яг эрсдлийн имижментийн чиглэлээр бас урч ирсэн. Ингээд ингээд шууд холбогдсон тийм одоо мэдээллийн аюулгүй байдлын мэдээллийн системчсэн байдаг. Манайх бол яг арадиога сонсох хэрэгтэй. Малчин телевиз үзэх хэрэгтэй. Тэр нь л сайн зүйл. Тэгэхээр бидний сүүлийн үед одоо ингээд магадгүй жим мобайлын системээр ч юм уу бас энийг туршиж үзсэнсэн гэж зөвхөн онцгой байдлыг маань ярьж байгаа. А хоёрдугаар зүгээр олон улсын байгууллагууд одоо тус тусдаа ингээд төсөл хөтөлбөр хэрэгжүүлдэг, хариулт өгүүлдэг. Энэ бүх одоо юу гэдэг нь олон улсын байгууллага, төрийн бус байгууллагууд байна. А иргэний нийгмийн байгууллагууд байна, тийм. Энэ одоо бүх хүч маань хамтын ажиллагааны нэг тийм одоо координац гэж ярьдаг, тийм. Хамтын ажиллагааны уялдаа холбоо зайлшгүй хэрэгтэй юм шиг. Тэгэ энийг бол сая бас одоо манай онцгой байдлынхан шатар сайтын ажлын албаас их сайн хэлэлдэв. А 10 гаруй олон улсын байгууллагууд тэрнээс 7 нь яг хариу үйлдэл үзүүлж байгаа олон улсын байгууллагууд хадгийг гадны төтний томоохон зоч төлөөлөгчд хамтдаа тэр зодны одоо яг тэр хүнд голомт руу атсан. Тэгээд тэр нүдээрээ үзээд очоод тэр цас ухаад ингээд хамтаа явж хахад тэр хүмүүс бол үнэхээр ер нь бол ингээд зодны талаар мэдээлэл их бага байдгийм байна. Тэ? А зод одоо ингээд гамшиг гэж нэрлэдэг мөртлөө яг газар дээр нь одоо жишээлбэл ингээд болдог нүүдлийн соёл гэж шинтер айл нэг айл ганцаараа жишээлбэл тийм ээ ингээд аслагдмал байдлаар ингээд байж идэг гэдэг энэ бүх зүйлийг цогцоор нь авчихсан гэсэн юм. Жишээл хүүхдийн боловсролын асуудал. Одоо аав ээжийн ингээд цасан тоогчж байгаа байхгүй. Тэнгүүд хүүхдээ аваачаа сумын төвдөр орхичихж байгаа дотор байранд. Тэгээд чинь ингээд сар 2 сар очихгүй. Тэнгүүд мэдээж одоо их хүн хүүхдээ санана шүү дээ. Хүүхдээ санана. Гэрээ санана. Хүүхдэн гэрээ санана. Ингээд яг хөөхлөөр сэтгэл зүйн хувьд ингээд нэг юм одоо стресст орчдөг тий. Тэгээ тэр нь өөрөө ингээд бас буцаад тэр хүний ингээд ажиллах хөдөлмөрлөх зүйл ч юм уу нөлөөлдөг. Тэгэл энэ мэдчлэнгээс ахвалаа л их тийм олон зүйл өөрөө ингээд нэг яг амьдрал дүндээ тохиолж байгаа зүйл байгаа даа тий. Тэгэхээр яг ер нь л зөвөр ингээд асуудал гэдэг бол цогц байдаг гэж үздэг л дээ ер нь бол. Жишээлбэл шар өвчин. Шар өвчин ихсэж байгаа гэдэг бол эрүүл мэндийн асуудал гэж орхих юм бол бид нар дийлэхгүй гэсэн. Яг тэр болсорлын асуудал жишээлбэл ялангуяа сумын төв дээр тий. Тэг чин одоо нөгөө талаараа магдгүй тэр одоо жишээл гэр хороол тэнцээ байгаа орчны ариун цэврийн асуудал магдгүй унтны усны асуудал гэхгүй. Тэгэхээр энэ бүх зүйлүүдийг хамтд нь одоо жишээл ингээд хооронд нь уялдаж ажиллаж эргүүлж иж хариулт үзүүлэхгүй л за цод гэдэг бол онцгой байдлын асуудал юм аа. Цод гэдэг бол сумын засаг даргын ажил юм аа. А цод гэдэг бол одоо жишээл хинтийн аймагт байгаа ч юм уу эсвэл аймагуудад байгаа засаг даргын ажил юм аа. Гээд орхих юм бол хариулт ирэхгүй болчихо. Яг тэгэхээр жишээл сая бид нар түрүү ярьсан шүү дээ тий. А онцгойлоос ийм их хэмжээний тусламж үзүүлж байхад бид нар одоо ингээд ажиллах төргийн тусламж машины үртэл дэмжлэг үзүүлж байгаа. Тэгэхэд тэр нь малчны автоон дээр очихдоо 4-5 хонжана гэхлээр энэ бол давчгүй чинь зүйл байгааз. Тэгэхээр энэ дээр бүгдээрээ л ингээд одоо хамтарч ажиллаж яаж болохгүй. Ану ажиллаж яаж энэ хариу үйлдэл үзүүлэхгүй бол бас болохгүй. Мэдээж чинь тоглолт ч гэсэн бүх зүйлийг шийдэхгүй. А гэтэл энэ бол нэгдүгээр тайхаа баг ч гэсэн хэмжээний дэмд болж байгаа. Сэтгэлийн хоёрдоорт нь гэвэл энийг бас олон нийтийн анхааралд оруулж одоо тэнцээ байгаа олон хүмүүс байна. Цуд гэдэг үл юм учиртай юм а гэдгийг бас бид нар тэнцээ нутгийнхандаа ярина. Хариулт үзүүлээч ахトゥ хамаатан садна хавар боллоо гэж бити өрхөөч тэ. А илүү яг энэ үед ялангуяа тэр нэг эрсдлийн категори өндөртэй байгаа 11 сум түүнээс одоо жишээлбэл 5-6 сум нь л нэг эрсдлийн категори өндөртэй гэдэг ийм сум орж байгаа. Тэгэхээр тийшээ бас хариулт үзүүлээч гэдэг. Энэ зүйлийг уриалж байгаа юм да үнсэндээ тэ. За ингээд бас мэдээж малчин телевизээр аял үзэн суугаа үзэгчдийн манай хувьд бол бас тоглолтын тухай зам малчтад туслахаа ингээд илүү бас дэлгэрэнгүй мэдээллийг авсан болов гэж бодож байна. За ер нь бол бидний хувьд бол Улаанбаатарны слотын маань одоо иргэдийн хувьд бол за дэлгэр цаг ирнэ, дулаар нь, 100 цаг ирэхэд бүгд л хөдөө орон нутгийн тэр үзэсгэлэнд байгаль руу зорддог. Одоо хайртай дотны хамаатан сад хөдөө хинлэн зорин очиж амардаг шүү дээ, тэ. Тэгэхээр заавал тийм сайхан үед нь очиод мэдээж одоо өөрсдийнхөө гоё мэдрэмж авдаг шиг яг энэ хүнд хэцүү цаг үед нь бас сэтгэлээ зам өөрсдийнхөө бас тэр өгөх ёстой зүйлээс өгж ийвэл зүгээр юм болоо гэж. Тэгээ ер нь бол хайр инрэл гэдэг чинь нөгөө хариу нэхгүй тус гэдэг бол жинхэнэ утгаараа хүндлэлээд гэжтэй тий. Тэгэхээр бас үзэгч та бүхэн очиж энэ сайхан тоглолтыг үзэрэй гэдгийг хэлмээрэн.